За та бүхэнд өглөөний мэнд хүргэе. Элчиг асуудалтай холбоотой бас нэлээдэн асуулт тодруулах зүйлүүд бас байгаа маа. За орон нутгуудад 2023 оны хөрнгөөрөлттэй холбоотой асуудлууд бас харилцан адилгүй батлагдсан. Тэгээ би энэ төсвийн тодтолтой холбоотой асуудал дээр магадгүй тэр төгсөс байдлыг нэлээд сайн харж төлөвлөж орж ирэх болов уу гэж бодож байсан. Харамсалтай тэгсэнгүү. Тэгээ бид нар одоо орон нутгад явахтаа 23 онд ийм ийм ажлууд одоо батлагдсан. Энийг хийж хэрэгжүүлнэ гэж одоо ярьж хилээд ирж байгаа. Гэтэл одоо нөгөө ажлууд маань хасагдаад эхэлж байгаа. Тэгэд би нэг зарчим ярих гэж байгаа. Юу вэ гэхээр тэгш зарчмыг. Яагаад төсвийн тодтоглыг хийхдээ томоохон хэмжээний 100 гаруй тэрбумын хөрөнгөөрөө хийж байгаа тэр орон нутгуудаас тэр одоо орон нутгуудаас хасалтууд хийх боломжгүй байгаа юм бэ? Яг үүндээ бол одоо манай төрийн захиргааны энэ албан тушаалтнууд төсвдэр тэгш ус байдал гаргадаг, дараа дагсан төсөв оруулж ирдэг юм л байгаа шүү дээ. Бид адилхан улсын хурлаас ард иргэдээ сонгосон улсын хурлын гишүүд. Ийм байдлыг одоо халж болохгүй мө? Цаашдаа ийм байгаадах хэвээр юм. Тэгэхээр энэ тодтол дээр ийм арга хэмжээ авах боломж болцоо байгаа юу гэж асуумаар байна. Хоёрдугаарт нь улсын төсвийн хөрөнгөөр тендерн зарлагдаад гэрээ байгуулсан ажлыг хасцсан байх юм а. Энийг бид юу гэж ойлгох вэ? Энэ сөөх хэдэн ажил улсын төсөв суулгаад нэг ажил хэрэг болох гэд үздэг орон нутгийн шаардлагатай ажлууд байдаг. Тэнгүүд гэрээ байгуулсны дараа хасаа явж байгааг юу гэж ойлгохгүй вэ? Энд дээр нэг хариулт өгөөч э гэж. За тэр цэцэрлэгийн асуудал дээр би бас тодорхой байр суурийг илэрхийлж байгаа. Төр хувийн өвчлөлийн цэцэрлэгүүд гэж байх л байх. Гэхдээ хот төдөөгийн хүүхдүүд гэж ялгаж болохгүй шүү. Энэ хөдөө орон нутгад хүмүүжж байгаа хувийн цэцэрлэг хүмүүжж байгаа хүүхдүүдтэй холбоотой асуудлыг бид нар анхаарах хэрэгтэй. Тийм учраас энэ асуудлыг бол одоо бүхэл төвшөнд авч үзэх, улсын хэмжээнд авч үзэх боломж болцоо байгаа мөн гэж. За сүүлийн асуулт байна. Нийгмийн даатгалын шимтгэлийн 50% буцааж олгоно гэсэн байгаа юм. 1 сая төгрөгөөс доош орлоготой гэдэг. Тэгээ нэг нь тооцоод үзэхээр нэг сая төгрөний орлоготой хүн байлаа гэхэд 47 орчим мянган төгрөг л олох гэдэг байгаа байхгүй юу? Энэ ч өөрө тийм бодит дэмжлэг болж харж чадчихаа мөн хүнд амьдралд. Бид нар одоо өнөөдөр нэг тийм 5 сарын хугацаанд нийгмийн даатгалын шимтгэлийн 50% боцоож олно гэхээс илүүтэйгээр нийгмийн даатгалын шимтгэлийн урт удаан хугацаанд хэрхэн бууруулах вэ гэдэг дээр анхаарч ач холбогдол өгж ажиллах ёстой гэж харж байгаа. Энэ одоо бидний өнөөдрийн энэ амьдралын юмний өнө өссөн инфляци өндөр байгаа нөхцөл байдлын бодиттой дэмжлэг болж байгаа мó. Энэ дээр надад хариулт өгөөч гэж хүсье. За гэл. За. Батлууд гişний асуултанд ямар хүмүүс хариулах вэ? За, ажлын хэсэг 5 дугаар микрофон 16 сайд. За, батлууд гişний асуултанд хариулъя. За, нийгмийн даатгалын шимтгэлийн буцаалт нь бол нийгмийн даатгалын шимтгэлийн нийгмийн даатгалын сангийн харилцаатай бол орлого зарлагын харилцаатай бол шууд холбоогүй. Энэ бол улсын төсвөөс бага орлоготой иргэдэд үзүүлж байгаа одоо богино хугацааны арга хэмжээ гэж үзэж болно. За 50,000 төгрөг жишээлбэл 1 сая төгрөгөөс тооцлоо гэхэд 47,000 50,000 төгрөг өөрөө их дэмжлэг үү, бага дэмжлэг үү гэдэг нь өөрөө их харьцангуй ойлголттой тоо. Тэгэхээр бид бол харьцангуй бага орлоготой одоо иргэдэд нийгмийн даатгалын шимтгэлээ одоо бас төлдөг хариуцлагатай ийм одоо хүмүүс буцаа олголтыг улсын төсөөс олгоно гэсэн ийм бодлогын хувилбарыг бол оруулж ирсэн. За нийгмийн даатгалын реформ нь бол өөрө тустай асуудал. Нийгмийн даатгалын реформ, нийгмийн даатгалын сангийн орлого зарлагын харьцаа, за алдагдлын хувь хэмжээ, дотоодын нийт бүтээгдэхүүн дэвслэх хэмжээ одоо өсөн нэмэгдэж байгаа гих зэрэг одоо энэ асуудлууд бол тустай асуудал. Нийгмийн даатгалын сангийн зарлага нь бол орлогоосоо одоо давтсан байгаа, алдагдал дотоодын нийт бүтээгдэхүүний 2% тэнцвэрхүүц одоо хэмжээнд хүрсэн байгаа нь бол өөрө реформыг одоо бас хийх ёстой гэдэг ийм
хэрэгцээ шаардлага үүсгэсэн байгаа. За бидний хувьд өнгөрсөн 10 сард улсын хурлд нийгмийн даатгалын багц хуулиа өргөн барьсан. Мэд саяхан одоо өнгөрсөн 7 хоногт тэтгэврийн болон ерөнхий хуулиудаа эргэж татсан байгаа. Дараагийн 7 хоногоос одоо засгийн газарт одоо оруулахаар бэлтгэл ажлуудаа хангаад ажиллаж байна. Энэ дотор шимтгэлийг бууруулна гэхээс илүүтэй хуримтлалын тогтолцоонд одоо үе шаттай шилжүүлнэ гэдэг ийм одоо бодлого реформа бол баримталж ажиллаж байгаа гэдгийг одоо хэлье. Баярлалаа. За, батлагт шин харилцан галтай юу? За, сангийн амны төрийн нарийн бичгийн дарга. Ажлын хэсэг 3-р микрофон. Гамбат дарга харуулъя. За, батлагт гүшүүний асуултанд хариулъя. Энэ төсвийн дотгол бол бүхэлдээ бинэр хэмнэлтийн дотгол гэдэг юм. Гэхдээ төрийн хэмнэлтийн тухай хуулийг бол бас төсвийн дотголтой хамт өргөн мэдүүлсэн байгаа. Энд дээр төсвийн хөрөнгө оруулалтаар бол бид нэг хэд хэдэн зарчим барьсан байгаа. За, эхнийх нь бол нэг шаардлагатай биш төслүүдийг хэмнэ яа гэдэг. Энэ дотор нь бол контор албан офшин барилга, наадмын талбай, соёлын төв, спорт зал зах зэрэг усан байсан конторын тоног төхөөрөмж, конторын их зэр, орон нутгийн тогтчлэлт, нийтийн эзэмшлийн зам талбай гэдэг энд нийт 91 төслийн 111.6 тэрбум төгрөгийг бол бид нэг шаардлагатай биш төслүүд юм аа гэд хэмнэ гэдэг ийм бол зарчим баримтласан. Дараагийнх нь бол ажлын явц гүйцэтгэхтэй нь уялдуул энэ онд ашиглалтанд орох боломжгүй зарим төслүүдийн санхүүжилтийн дүнг бол хойшлуулах бол ийм арга хэмжээ авсан. Энэ дээр бол 338 төслийн 415.3 тэрбум төгрөгийн төгрөгийг бол бид нэрх оноороо бол ингэж хойшлуулах ийм арга хэмжээс энэ хоёр нийлээд бид нэр хөрөнгө оруулалтаас 516.9 тэрбум төгрөгийг энэ төсвийн тодтол дээр химнэхээр оруулж ирж ингэсэн байгаа. Яг таны тэр гэрээ байгуулагдсан юм хасцсан байна гэдэг нь яг тэр объектын нэрээ танд одоо манай хүмүүс та юг тодруулаад яг үзүүлчээ. Бид нар бол яг сая ийм зарчим бариад нийтдээ 516.9 тэрбум төгрөгийг хөрөнгө оруулалтаас химнэхээр бол ингэж оруулжсан. За, цэцэрлэгийн үүдтэй холбоотой. За, яг Улаанбаатар нийслэл Улаанбаатар хоттой холбоотой цэцэрлэгийн хүртээмж бол нийслэл Улаанбаатар хот дээр нийслэл Улаанбаатар хотын 57 хэсэг дээр бол яг нийт цэцэрлэгийн хүртээмж бол хүндрэлтэй байна гэдэг ийм асуудал ярьсан. Энэ асуудалтай холбоодуулаад цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх гэдэг энэ асуудал засгийн газар дээр яриад зөвхөн Улаанбаатар хот дээр энэ арга хэмжээг авч хэрэгжүүл ихнээ ээлжин гэдэг ийм байдлаар төсвийн тодтгол дээр 100 тэрбум төгрөгийг улсын төсвийн цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх арга хэмжээнд зориулсан тусгаж бол оруулж ирсэн байгаа. За, бусад аймагуд дээр болон орон нутг дээр бол цэцэрлэгийн хүртээмж бол хацсан гайгүй гэдэг ойлголт бол осралгүй амнаас бол мэдээл өгсөн. А, энэ дээр холбоотой шинээр цэцэрлэгүүд бол 16 оноос хойш бол үе шаттай ороод баригдаад энэ хэмжээндээ бол орон нутг дээр бол яг цэцэрлэгийн хүртээмж бол хацсан гайгүй байна гэдэг ийм дүгнэлт бол өс. Тэгэхээр ихний ээлжинд нийслэл Улаанбаатар хотод цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлээ гэдэг ийм арга хэмжээ засгийн газраас авч хэрэгжүүлэх төсвийн дотголд тусгаж өргөн барьсан. За, батлууд гүшүүнд тодруулъя. Манай Орхон аймагт шинжилгээний технологийн парк гэж орон нутгийн өмч төлөвлөрийн газар байгуулагдаад чамгүй хугацаа өнгөрөөж байгаа юм. Энэ байгууллага бол өөрөө шин дэвшилтэт технологи, инновац суурилсан хөгжлийг бий болгох ийм чиглэлээр ажиллаж байгаа. Монгол улсад ганцхан парк гэж ойлгож болно. Эхнээсээ үрдэнгүүд нь гараад эхэлсэн явж байгаа юм. Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ Орхон аймагт ажиллах үедээ тэр шинжилгээний технологийн парктай холбоотой хөрөнгө оруулалтыг амлсан. Тэр нь бол одоо тендер зарлагдаад гэрээ хийсний дараа ингээд бүх зардлын хасаад оруулж чад гайхаад байна. Энэ бол мөнгө олох, ирээдүйд мөнгө олох газар шүү. Хөрөнгө оруулалт шүү. Хамгийн чухал бид нар ирээдүйдээ хөгжлийн төлөө явах ёстой гэж харж байгаа. Хоёрдугаарт нь орон нутгаас хасаад байгаа мөртлөө бас дарамт өчрүүлэх хөдөлмөр байгаа юм аа. Орон нутгийн хөгжлийн сангаас 810 сая төгрөг хасцсан. Дээрэс нь төвлөрүүлэх орлогоо 7 тэрбумаар нэмтсэн. Энэ хитгэн аймагуудаа бити ингээд торгоод байл та хаад. Батлагт гүшүүнд 1 минут намж өгөө. Орон нутгийн хөгжлийн сангаас 810 сая хасчихсан байна. Дээрэс нь улс төвлөрүүлдэг орлого дээр 7 тэрбум нэмээ хасчихсан. Тэгээ хөрөнгө жилтийн хөрөнгө оруулалтуудыг хасаад байдаг. Ямар байх аймаг гэхээр ингээд торгуулийн одоо батлаанд байдж байгаа юм шиг байд. Ийм нөхцөл байдалд ажиллах юм бэ. Гэхдээ энэ нэг бие даасан байдлыг өөрөө өөртөө санхүүждэг энэ аймаг орнотгоо дэмжиж болдох юм байна.
Тэгээд цэцэрлэгийн хүүхдийн асуудлыг хараа Улаанбаатар хоттой шийднэ гэдэг. Орхон аймагт ч бас хүүхдүүд байгаа шүү дээ. Төдөө орондод хүүхдүүд байгаа шүү дээ. Манай Орхон аймагт 1700 орчим хүүхэд цэцэрлэгт явахгүй байна. Хоёроос доош настай маш олон хүүхдүүд байгаа бас. Энэ бүгдийг бид нар шийдэх хэрэгтэй байгаа шүү дээ. Тэгээд тэр чинь одоо нэг Улаанбаатарын хүүхд хөдөөний хүүхд гэж ялгаадах юм уу? Бид цаашдаа ингээ ялгуулан гадуурх хэлбэр рүү ороодох ёстой юм уу? Энийг бүгдийн зохицоор нь харж шийдэх хэрэгтэй шүү дээ. Багцаа алдаж ярихгүй шүү нөхдөө. За, ажлын хэсэг 6 дугаар бахир ба. Энэ орон нутгийн хөгжлийн сан аймагуд дээр ихтэй бүгд буурч байгаа. Энэ бол нөгөө орлоготой холбоотой байгаа. Бид нүүрсний экспортыг одоо хятад нөхцөл байдлаас хамаарат бидний төлөвлөжсэн хэмжээнээс нүүрсний экспорт хүрч чадахгүйтэй холбоотой. Амнатын орлого буурч байгаатай холбогдвол орон нутгийн хөгжлийн сангийн орлого буурчихж байгаа. За, дараагийн нэг өөрчлөлт нь аймагуд дээр бид нар суур зарлалд нь тооцчсан тэв үүгийн асуудлыг энэ тодглолоор шийдэв. Нийтдээ 40 хэдэн дээр өндөр. Энүүнтэй холбогдуулан орон нутгийн суур зарлах тооцож ирсэн. Энүүнийг бид нар улсын төсвөөр ачаалал авч байгаа. Энтэй холбогдуулан нөгөө аймагуд дээр байгаа суур зарлал буурсантай холбогдуулан төвлөрүүлэх орлого дээр өөрчлөлт орсон. Ийм бол өөрчлөлтүүд байгаа. За, цэцэрлэгийг бол бас зүгээр хот хөдөөг бас ялгаж байгаа юм бол би бол тэр өнцгөөсөө засгийн газар дээр яриаг үлдээ. Эхний хэлцэнд Улаанбаатар хот дээр хүндрэлтэй асуудлаа шийдээ. Тэгээ дараа нь орон нутгийн үе шаттай гэдэг ийм байдлаар нөгөө төсөв мөнгөнийх. За, гүшүүд ингэн. Одоо дэгэн тухайн хуулиараа хууль санаачилчаас асуулт асууж болно бид нар. Манай байнгын хорон тариалагдсан төсвийн хэрэгэл захирагчнаас асуулт асуу. Дараа нь зарчмын зориудаас саналын томьёолол бол бичгээр бэлтгээрэй гүшүүд. За, очролгшон асуулт асуу.